За орой минь төргий, орой минь дээ. За жоох ингэж. Та. За. Тэс яхас. Хүмүүс нараад ирсэн ба шүү дээ. Орой минь төргий. Өнөөдөр ч хасаа өдөр шүү дээ. Амралтай өдрийн минь төргий. Орой минь. За. Болж. Шатахтай шатах нь. За юу айцгааны юу айцгааны орой мэндээ амралтын өдөр аялахдаа сайхан өнгөрч гин үү. Өнөөдөр ланд 300 дээр ороод ирсэн сууж байна. За энэ одоо анах ингэдэг юм аа. Айгу бүрг бүрг ичимхий. Юм бичихгүй. Бичихгүй нэг хараад идэе. Тохирол хийзээвэл гэж. За одоо орж ирж байгаа шиг юм да. За. Тохирлыг одоо энэ оны өмнө л явуулна да. Ямар ч үс эхний ээлжинд RX явна, араас нь Кров явна, тэгээд Land 300 явна да. Үдшийн мэндээ. За ер нь 300-аа бол манайх ер нь хартсан байгаа те. Зургаар нь бичлэгээр нь ер нь хартсан байгаа бах. Таалагдж гин үү? Таалагдж байгаа шүү дээ. Өмнө нь бас хэд хэдэн live хийгээд ганц хоёр live хийгээд харуулцсан байгаа. Дууш зүгээр байгаа болов те. Дууны яаж энэ манайхан доор бичээрэй. Бид хоёр одоо яг 300 дотроо сууж байна. Өө, өглөөл би сторч. Зам өстө таг байна уу? Гадар нэг ажилгүй гаралдаггүй ш. Юу энэ хороол ицсэн биз таг. Түжрэл амар байна. Халтаргаатай байна. Сувлаандаа оролцоол тэгээ сан гэртээ. Ажил яадаг юм. Зүгээр байна. Зүгээр байна. За. За Land 330 мянган төгрөг. За 0 км гүйлттэй автомашиныг авах боломжтой, хожих боломжтой. За тэгээд азтай аав их хөөж охин л авна да энийг. Амжилт залуусаа л гэж ах шиг тий. Төрсөн өдрөөрөө 300 авъя гэж. За төрсөн өдөр чи хэзээ бэ? Яг тэр өдөр нь азныг тодруулъя. Тийм тохирлоо тааруулаад тий. Корон корон коронных л гэж байгаа юм шиг байна те. Хизээ болох байл гэж. Корон 21-нд ч тех хөө. Дараа 7 хоногт RX-ийн тохирол болно. За тэгээ 21-нд Кроны тохирол болно. Араас нь энэ машины тохирол явна да. За хэдүүлээ нэг сайхан шеэрлчихье. Тэ үдчихэж байгаа хүмүүс маань сайхан шеэрлчихье. 12 сарын 31-нд шинэ жилээр төрсөн гэсэн үг үү? Оо ямар гоё юм. 31-нд Тэгсэн манай нэг найз төрсөн өдрөөс 31-нд болдсон шүү дээ. ер нь 31-нд нэгэнд ингээд цагаан сард шинэ жилдээ ойрхон төрсөн хүмүүс чинь бас жоо юм шүү дээ. Хамтдгаа л юм байж тээ. Тэ 31-нд төрсөн хүмүүс өнөөдөр тэр найзгаа бол жоохон юу байдаг шүү дээ. Азгүйч юм шиг тэ. Тийм шүү дээ. Нэг торт аваад яг юуных нь мэддэг. Шинэ жилийнх юм уу, төрсөн өдрийнх юм уу? Тийм тийм хүмүүс олон байд юм лээ. Нэг сарын нэгэнд төрсөн одоо манай охин нэг сарын нэгэнд төрсөн байхгүй. 31-нд тортыг нүлээлээд маргааш нь зарлаад идчих чи ямар төрсөн өдөр ах вэ? 31-нд гэхдээ гоё л он солигдоод төрсөн. Вау, 21-нд охиныхоо төрсөн өдрөөр авах нэ гэж. За, 21-нд корона хожихон энд Эрдэнэ Нотгон сүрэн бэлэн байж байгаа юм байна да. 21-нд 12 сарын 14-нд RX 450 тохирол явагдана. 21-нд 1000 төгрөгийн кроны тохирол явагдах нэ. Тэгээ дараа нь 300 ах шүү дээ. 300 дээр чи суглаанд iPhone ирэх байгаа л. iPhone-д оролцох ирэх байгаа. Тэ 30 мянган төгрөгөнд. Нэг суглаа авахад нэг iPhone 17-гийн суглаа давхар очиж байгаа. Хоёр суглаа очиж байгаа. iPhone 17 дараа 7 хоногт тохирлын явах бах. А нөгөө урамшууллын iPhone 10 давхар юмдаа үзэж байгаа шүү дээ. Тинчээч одоо энэ RX 302-оос суглаа авсан хүмүүс л оролцож байгаа. Хорой хорой хорой. За манайхан сайхан шэрлэнэ. Шэрлэн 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 шүү дээ. Хай хэдээр орох юм бэ? 30 мянга. За би энэ pin post-оос хийцэн байгаа. Энэ доор харагдаж байгаа. Pin post-н дээр дараад данс нь харагдаж байна. IBAN харагдаж байна. Утга дээр нь утасныхаа дугаарыг бичихэд л шууд мессеж очин шүү. Утасныхаа дугаарыг бичихдээ манайхан займаа авахгүй шүү голтон. Зарим дөрвөн оронгийг бичээ зай аваад араас нь дөрвөн оронгийг бичээд байна лээ. Тэгэхээр сулааны дугаар үүсэхгүй. Хоёр суглаа ажил юм гинэ. Гэхдээ гоё л он солигдоод ирсэн. Анхны дугаараа байвал хийсэн. Тэгээд код ирдэг. Аав 20 тохиныхоо төрсөдрөөр авах нэ гэж. За бүрдсэн юм уу гэж. За одоо энэ Land 300 ч ер нь бол эхлээд удаагүй байгаа шүү дээ. Тэ эхлээд бол нэг удаагүй байгаа, нэг 7 он жин үү 10 он жин үү тэр хавцаа байгаа. Ямар ч байсан оноос өмнө нийлүүлээд тохирлыг явуулъя, гэлзуулъя. Тэ? А зөндөө олуулаа болъё. За тэгэл 300-а одоо анхны 30 мянгаар орж ирж байгаа анхны машин шүү дээ. Тэгээ анхных гэдэг утгаар айгүй гоё машин оруулж ирсэн. Аа тэгээд гой гой дундаа 0 км гүйлттэй. Тэгээ хэн ч унаагүй шууд бараг л үйлдвэрээс нөгөө нэг юу гэж чинь одоо нэг бодог нь ханхалж гинөө. Хагалж байна. Ялгар мялгартайгаа шүү дээ. Ялгарын хуулаад машин унна гэдэг чинь өстой. Үнэхээр гоё мэдрэмжтэй. Тэгээд дээр нь 300 гэдэг бол яг энэ ерөөсөн амьдралын баталгаа те. Эрүүл аюулгүй тэгээд нэр төрийн баталгаа. Тэгээд амьдралдаа маш том хөрөнгө оруулж байна гэсэн үг. Хэрвээ та оны өмнө Аз яндаа үзхийг хүсэж байвал тэгээд 30 мянган төгрөгөөр Land Cruiser 300 автомашинтай болох нэ. Тэг үлдтэй гялгартайгаа. Тийш үү, тийш үү, тийш үү, тийш үү. За. 12-оо 300-аа бас авнаа. Аваарэ. Аваарэ. За би одоо нэг жоохон олуулаа олоод ирэхээр нь гараад сайхан эргүүлж тойруулаад те. Дотор гадна нөгөө сайхан харуулнаа. Тэгээ хэдүүлээ. Яг ямар хөө машин хожих гээд байгаа юм. А энэ суглаанд одоо эргэлзэж байгаа хүмүүс, манай суглаанд эргэлзэж байгаа хүмүүс бас байгаа бах. Тэгээ тэр хүмүүс бас ороод судлана үст тийм ээ. Ер нь ямар ч суглаанд оролцож байсан. Яг тэр оролцож байгаа газараа бас судлах хэрэгтэй. Тэгж байж бас энэ ч одоо мөнгө шүү дээ. Тэ хэдийгээр ч манай суглаанууд одоо 1000 төгрөгөөр маш олон суглаанууд байгаа. Гэхдээ л 1000 төгрөг ч гэсэн бас мөнгө шүү дээ, тэ. Бүгдээрээ л ухаалаг хүчтэй юм чин Grand Lotto цэг имэн гэдэг албан ёсных нь вебсайт руу ороод бүх мэдээлэл байж байгаа. Тэгэд ямар ямар суглаа одоо явагдаж байна, за хэдэн хувьтай байгаа юм байна гэдэг бүгдээрээ та бүгд харагдах учраас вебсайт руу н ороод тэгээ пэйж хуудас руу бас нэмэлт мэдээлэлээр мэдээлэл авч болно шүү. 30 мянган төгрөгөөр хэдэн суглаа авч олно шүү. Нэг хүн. Гэр бүлийнхнийхээ нэр дээр гишүүн болгон дээрээ суглаа авч байгаа хүмүүс ч байна. За аль Аз Ямдоото гэснийхээ нэр дээр суглаа авч байгаа хүмүүс ч байна. Эсвэл магадлаа бодоод тэгээ олон суглаа авч байгаа хүмүүс бас байна лээ. Тэгэхээр та яг Lexus 300 юм уу аль аль суглаанд нь оролцмоор байна. Бүгдэнд нь оролцсон ч бол ер нь ихэнх хүмүүс бүгдэнд нь оролцдог те. Эндээ үзээд хамгийн гол нь он солигдох гэж байна. Хэдхэн хоног үлдсэн ба шүү дээ. 6 гэдэг чинь 24 хоног, 24, 25 хоног. Сар хүрэхгүй хугацааны дараа шинэ он гарлаа. Шинэ оноос өмнө та бүхэн гоё шинэ автомашинтай болёо гэвэл суглаандаа оролцоорой. Тэгээ хамгийн гол нь үнэн шударга явагдана. Ямар ч хүний гарын оролцоо байхгүйгээр албан ёсны эрхтэй одоо бүртгэлтэй компани энэ суглааг явуулдаг. Бүтэн жилийн хугацаанд маш олон суглааг үнэн шударгаар та бүхэнд явуулаад цохи эзэндээ хонжрууд нь хүрсэн болохоор бас мэдж байгаа бох дөө. Би одоо хараамат болохоор коммент уншиж хардаг. Эндээс орчиж. Сангийн яамны тусгай зөвшөөрөлтэй газар шүү дээ гэж юм шүү дээ. Одоо тэгээд нэг сангийн яамны зөвшөөрөлтэй гэснээс одоо зөвшөөрөлтэй суглааны зөвшөөрөлтэй газруудыг чи ерөөсөө бол харахад амар болцсон шүү дээ. Тийм. Тэр сангийн яамных нь яам одоо тэр сайт руу н ороод Тэгэл ямар ямар зөвшөөрлөлтэй газрууд байдгийг те. Сувлаа явуулдаг, тэднийг нь хардаг болсон. Ер нь бол нэг гарын 5 10 урууд багтахаар л цөөхөн хэдэн газрууд бол байгаа шүү дээ. Хэдэн хувьтай явж байгааг гинэ. За, Grand Lotto цэгийн минь вебсайт дээр Lex Land Cruiser 307 хувьтай явж байгаа маань. Манайхан өнөөдрийн live газ share лээд найз нөхдөдөө, ах дүү нартаа шинэ оноос өмнө хамтдаа гоё Аз юмдагаа үзээд, тийм ээ. Ингээл та. Ингээд харуулчих л та. За, Grand Lotto цэгийн минь энэ вебсайт руу орно шүү манайхаа. Вебсайт руу орно. За, ийшээ яаж орох вэ гэхээр би ингээд нэг харуулчих дөө. Энэ одоо манай page хуудас руу ороод, Grand Systems гэсэн одоо яг энэ live явж байгаа page хуудас руу ороод, за, сугалаа шалгах гэдэг энэ дээр байж байгаа, энэ линк байж байгаа. Энэ дээр одоо сугалаагаа шалгаж мэдгүй хүмүүс байх юм бол энэ дээр одоо дараал сугалаагаа шалгачихна. За, тэгээд ингээд доошлолонгууд энэ Grand Lotto цэг юм гэж байгааз. За, энэ дээр дараад, за, ингээд дахиад дарч. Ингээл шууд сугалааныхаа сайт руу орчиж байгаа шүү. За, энэ сугалааны сайт руу орлоо гэхэд бас энд сугалаа шалгах гэдэг энэ дээр байж байгаа. Энэ лүү ороод бас сугалаагаа шалгачихна. За, тэгээд доошлууллаа. RX 450 72% болсон байна. Дараа 7 хоногт тохирлон явах гэж байгаа 14-нд. Дараа 7 хоногийн бүтэн сайнд тохирлон явах гэж байгаа. 10,000 төгрөгөөр оролцож болж байна. За, тэгээд доошлуулахаар, за, энэ 300 маань 30 мянгаар Аз 17 дээр явж байгаа юм байна. Оролцох хүмүүс бол ерөөсөө л шууд оролцох гэдэг дээр нь дараал дараал ороод ороод явчихна. Сулгаа аваад явчихна. А Crown 1000 төгрөгийн Crown 44% та болсон байна шүү дээ. Вау, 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 вау. 50%. Энэ бол хугацаанаас өмнө дүүрнэ ялчгүй. За, тэгээд доошлуулъя. iPhone 17 Pro бас 1000 төгрөгөөр 42% та явж байна. За, саятан маань бас 40% та. Өөх, эднэр ч мөр оролцоо одоо юм шүү те. За, давхар ёндоотой урамшуулал iPhone 17-гийн урамшуулал маань 10% та болсон байна. Энд бол мөнгөөр оролцох боломжгүй. Энэнд ерөөсөө л энэ хоёр дээдлийн хоёр машинд л орсон хүмүүс тэр iPhone 17-оос бас давхар ёндоогоо үзэж байгаа. За, энэ тэр утсанд бол яаж оролцож байгаа вэ гэхээр энэ Land 300-аас нэг суглаа авах юм бол тэр iPhone 17-оос нэг суглаа очиж байгаа. А RX 450-аас 3 суглаа авах юм бол бас нэг iPhone 17 ирэх очиж байгаа. Ингээд энэ хоёр машинд л орж байгаа хүмүүс тэр iPhone 17-д одоо дараа 7 хоногт бас тохирлол нь болно. Энэ одоо iPhone 17 өмнөх түрүү 7 хоногт бас тохирлол нь болцсон. Өмнөх утсын бол RX-д орсон 8 суглаа авсан хүн юу байсан? Хоёр суглааны эрхтэйгээр хоцсон Дорнод аймгаас авсан байдаг юм аа. За. За, одоо ингээд хажаад ижтэй, хажаад иж. Оноос өмнө 3 машины тохирол явах гээд байна штэ. Хүмүүсээ. Энэ өөрсдөө ч гэсэн гоё share лээд олон хүнд хүргээд, гяс дүүргээд, гяс тохирлоо явуулчвал тэгэл дараагийн дахиад гол суглаа гарч ирнэ шүү дээ. Тэгэхээр хамгийн ихний RX болон Crown-ы суглааны өдөр бол тодорхой болсон. Өдөр нь бол тодорхой болсон. Тэгэхээр Land 300-д оролцож байгаа хүмүүс маань гоё Азийн дагаа share лээд тохирлоо идэвхтэй оролцоорой. Одоо нэг сайхан гараад тойрчдөг юм уу? За за, нэг 50 50 гараал явж чинь да. За, нэг 100 хүрэхтэй. Одоо хэсэг манайх ч амралтын өдөр жоохон завгүй байт юм лөө. Бид ч одоо үн яг сайхан гэрээ ажиллаад дуусал хоол ижиж сууж юм шиг. 300-аас 2 суглаа, RX-аас 3 суглаа, Crown-оос 5 суглаа авсан. Яаж шалах вэ гинэ? Сая би хэлсэн дээ. Тий. Сая яаж шалахыг хэлсэн. Аа, за, за. Веб рүү ороод, page рүү ороод үзээрэй манайхан, за. За, орой мэнд, өчиг мэнд, өчиг мэнд, өчиг мэнд. За, сайхан share лээ шүү, share лээ шүү. За, тэгээд олон түмэндээ сайхан түгээгээрэй. Grand Systems гэдэг ийм компани байна. 1000 төгрөгөөр хүмүүсийг автомашинтай болгоод байна. 10,000 төгрөгөөр, 30,000 төгрөгөөр бүр одоо байж болох хамгийн хямд дүнгээр те. Хүмүүсийг ингээд аз яндог нь үзүүлээд автомашинтай болоод ингэдэг газар байна шүү. За, тэгээд анднаа цамаатан саатан юу гэдгийг те. Бүгдэндээ сайхан дуулгаараа одоо суглаа хэдэн хувьтай явж байна. Энэ ер нь ингээд энэ хувь мөвийг харахад бол маш амархан шүү дээ. Grand Lotto цэг mn рүү ороод манай дээр байгаа бүх суглааны хувь нь харагданаа. Бүх суглааны хувь нь, за, тэгээд яг ямар ямар суглаа байна, хэдэн хувьтай явж байна те. Урамшууллууд нь ч байна, бүгд харагдаж байгаа. Өмнөх тохирлуудын ялагчид гээд бас байж байгаа тий. Одоо live-ыг үзье гэх юм бол шууд live үзэх гээл нөхөд үзчих боломжтой. Маш гоё суглаа энд Гранд Лото цэгийн дээр явж байгаа шүү. Сайн уу? За. Одоо нэг торчих уу? Гарч харуулсан байна. Одоо нэг торч. Одоо дугуй муугаа хийсэн юм янз бүр шүү дээ. Одоо ч нэг торч харуулнаа. За 0 км гүйлттэй автомашин 30 мянган төгрөгөөр таных болох боломжтой. За ийм гоё Land Cruiser 300 GXR гэж 1 км гүйлттэй үйлдвэрийн одоо 3 жилийн 100 мянган километрийн баталгаа бас азтандаа давхараа цуг очноо. За тэгээ 3 жилийн сервис үйлчилгээний эрх буюу тосмаас тосны шүүртэй бүх юм одоо цуг очно. За ийм гоё автомашин байна. Ийм гоё автомашин байна. Сайн уу туяа. За 30 мянган төгрөг шүү. 30 мянган төгрөгөөр за гэхдээ нэг суглаа авсан хүн бүрт iPhone 17-д бас үнэгүй суглаа очиж байгаа. За энэ дугуй бол одоо цоошин дөрөв өвлийн дугуй тавьж өгсөн байгаа. Одоо мөнх хадаас албан ёсны дилерийн одоо бэлэгтэй манай азтанд бас давхар очиж өгч байгаа тий. Давхар очих, цуг очих юм цоошин дөрөв өвлийн дугуйтайгаа. За тэгээ зуныхын дугуй ардаа байж байгаа. Бас л цоошин дугуй байгаа шүү дээ. Энэ өнгө нь их гоё. Тэ. Одоо саарл ер нь бол асфальттан юм шиг тэ. За зуных нь дөрвөн дугуй нь ардаа багаачандаа ингээд азтандаа очиход бэлэн байж байна. Бас л одоо яваагүй ч одоо 0 км гүйлтэй автомашины дугуй шүү дээ. Тэгэхээр одоо 2 4 өвөл зуны 8 дугуй дөрвөлээ цоошин. За энд хамгаалтын хуулга бас наагдсан байна. Одоо нөгөө мөнх хадаагийн бэлэг бол ийм их гэрлэнт хамгаалтын хуулга наасан, багаажинд хамгаалтын хуулга нааж өгч байгаа. За тэгээд уртлын хоёр цонх тээнэгүү байдаг. Тэр тээнийг бас наагаад өгсөн байгаа. Ер нь бол зөндөө гой гой бэлгнүүд манай азтанд бол цуг очноо. За тэгээд ийм гоё автомашиныг одоо энэ ачааны мөртөө тэ янз янз. За ийм шаргал салонтой одоо энэ гэлгэр уут мууттайгаа тэр чигээрэл ингээд шууд ингээд мөх хатаагаас ирээл зогс граасанд зогсож байгаа. Одоо ерөөсө хин ч унаагүй нэг бодгон хагалсан ийм гоё машин байна. Одоо 30 мянган төгрөгөөр та бүхэндээ санал болгож байна. Авах гэж байгаа хүмүүс, суглаа авахыг хүсэж байгаа хүмүүс энэ юун дээр пин пост хийсэн байгаа. Тэр дансаар авах боломжтой. Эсвэл Гранд Лото цэгийн мэнээр дамжуулаад авах боломжтой. За эндээс бас нэг юм харуулчих. Нэг буусных бас нэг юм харуулчих. Ингээд за хоёр түлхүүртэй ирнэ, хоёр түлхүүртэй ирнэ. За ингэнгүүтээ хаалгаач. Суглаа одоо явж авч болох юм уу гэж. Одоо авч болно. За алсаас асаана гэж юм байгаа тийм ээ. За ямар ч хэсэг эхлээ түгжчихье. За тэгэнгүүтээ. За одоо гэрээсээ асаач штэ энэ чи одоо өөртөө амархан. Одоо түгжихтэр нэг дарна. Хоёр дарна. Гурав дахь жаах удаан дарчна. Оо бисээ. Аа тэр. Яа, одоо ингээд эн чинь нөгөө нэг гэрээсээ асааж байгаа түгжээтэй байхад нь асааж байгаа учраас энэ ч одоо түгжээтэй л гэсэн үг. Тий. Ерөөсөө одоо өөр хүн одоо авч орж сууж болохгүй. Түлхүүр нь надад байгаа. Тэгээд энэ ч одоо өвлийн хөдөнд нөгөө нэг агаараа доторх агаараа температураа тааруулчин тийм ээ. Гараас суухад айгүй гоё дулаахан болгоцсон байж идэг. Ийм амар. За дараагийн нэг зүйл бол унтраалтай байхдаа шүү түлхүүр дээрээсээ одоо энэ нэг товчийг дараад яг саяны үйлдэлийг давтаж хийхээр бүх цонх нь онгойн, лүк нь онгойн. Тэ? Бүх цонх нь онгойн, лүк нь онгойн. Одоо нөгөө зуны одоо нэг агаар сэлгэлт хийх гээд нь шүү дээ, тэ? За тийм гоё. За буцаагаад унтраахын тулд унтраах дээр нэг дарчдаг лөө. Чи яадаг лээ? Нэг дээр нэг дарчт юм байна. Хизээ болох юм бэ гэж. За одоо оноос өмнө азтнаа тодруулнаа. Оноос өмнө азтнаа тодруулна шүү. За тэгээ 30 мянган төгрөгөөр Grand Systems хувьцаат компани та бүхэндээ санал болгож байна. А тэрнээс өмнө одоо RX-ийн тохирол RX-ийн тохирол одоо дараа 7 хоногт бол 10,000 төгрөгөөр явж байгаа, тийм ээ. А тэрний ард дээр 1000 төгрөгийн Crown маань суглаа тохирол нь болно. За тэгээд энэ 300-ийн тохирол болно. Өчигдөр RX-ийнхаа сайхан live-ыг хийж та бүхэндээ бас харуулсан, тий. За. Ийм хоёр юутай ярьж байгаа, түлхүүртэй ярьж байгаа. Мөнх хадаагаас бол нэг түлхүүр юм би авцсан байгаа. Ийм түлхүүрний хайрцагтай. Ийм түлхүүрний хайрцагтай. Дотроо хоёр түлхүүртэй ирнэ. За ийм гоё. Нэрийг хийж. За. Оба. Дотроос нь хэдүүлээ нэг танилцах. Салон өстой гоё юм байна. Тэ, салон чинь одоо шаргал салонтой. Вау, энэ хоёр хүний хоорондох зай май бол асар том холоо, тий. Тух юм аа, тух юм. 300 шүү дээ, 300. За, энэ нөгөө нэг горил зэнлэгч ингээ зэнгэлчиж байгаа. Ийм гоё. За, энэгээр ер нь юу вэ? Би бас яхаагүй. За, энэ одоо нөгөө нэг хүндрүүлдэг юм байх та. Одоо тийм л бах та. За, тийм байна. Төвийн төгжигч байна. Төвийн дифференциал төгжигч. За, энэ доороо хойд одоо дифференциал тэглэг төгжигч, одоо нэг хойд хоёр дугуйгаа төгжинэ гэсэн үг. Энэ яадаг вэ гэхээр нөгөө юу яана? Нэгтлийнхэн дугуй одоо хийргэн штэ. Одоо нөгөө нэг шавар мавранд ч юм уу, те. Тэгэнгүүт энэ хойд юугаа төгжчихэнгүүт хоёр дугуй зэрэг машинал гэсэн үг. Тэгэхээр энэ төвийн төгжигч бас маш хэрэгтэй. Хөдөө гадаа явах хүмүүс одоо энэ машинаар ч та хаавал хаа хүрэхээр байна штэ, те. Бараг ниснэ. За, ийм гоё автомашин байна. 30 мянган төгрөгөөр таних болох боломжтой байна. 30 мянгад авах юм аа кодо. Тэгээ 30 мянгад авнаа. Энэ би энэ данс бас бичсэн байна. Эсвэл Grand Alto цэг email ороод авч болно. За, тэгээ суглаа авсан бүх хүмүүс тэр дороо таны утсанд мессеж очноо. Гүлгээ хийлээл бол тэр дороо таны утсан дээр мессеж очно шүү. Тэгэл ороод ирнэ шүү. Тийм чинь бас давхар яндаа үзээд байгаа шүү дээ. Та 30 мянган төгрөгөөр нэг суглаа авах юм бол давхар iPhone 17-гийн тохиролд оролцох эрхтэй болно гэсэн. Тэгэхээр 30 мянган төгрөгөөр хэдэн цуглаа авч болно? Дотор яг дотор нь байна. Би салон нь харуулах юм. Ингэж ирэхдээ болоо. За, энд хинх нь харагдаж байна. Одоо залхыг л хүлээж байна да гинэ, тэгнэ, тэгин тэгин тэгин. Гоё юм а, ямар азтай нах болоо гин. Таач авч магадгүй штэ. Ийм гоё цагаан шаргал салонтай. Яа, энэ хуулгыг гялгарыг нь хуулаад тэр ард цоо шин дөрөн дугаарагдаж байна. Манайхан гоё найзуудаа ч юм уу хамаатантай гоё меншн хийгээр гоё мэдээд болгоод. За, ийм гоё амтан байна да. One stack, come on. Two stacks, come on. Three stacks, come on. Аа, хотын гудмаар гэдэг штэ. Хотын гудмаар ийм гоё машин та явмаар байна уу? Аз яндаа шүү дээ. Оны өмнөд гоё яндагаа үзээд азаа сараад цуглаанд идэвхтэй оролцоод оны өмнө хацт нь тодрох нэ. За, тэгээд анхны 30 мянган төгрөгийн тэг километр гүйлттэй Land 300 таныг хожоосоо гэж би бол одоо мэдээж та бүгдийн маань нэг нь хожин. За, тэгээд одоо 30 мянган төгрөгөөр чинь юу хийж болох юм бэ? Ер нь одоо зах зээлийн одооны 30 мянган төгрөгөөр ер нь юу хийж болох вэ? Чиний хувьд? Юм болгоё гэвэл юм болно л доо. Юм болохгүй бол 30 мянга ч гэстэй ингээл өнгөрцөг, таксинд л өнгөрч тий. Ингээл яал хэрэггүй юм 30 мянгаар л авч илээ тий. Гэтэ нэг өдрийн хоол, хоёр хоол, хоёр Хоёр хоол. хоёр өдөх үү? Үдэн шүү. Бараг л идэн дээ. Бараг л идэх үү? Тий. За, нэг хоолны мөнгөөр тэгээд ийм гоё автомашинтай болох боломж байна шүү, байна шүү, байна шүү, байна шүү. Тийм аа, Галина. За, Сулаанд орохыг хүсэж байгаа хүмүүс бол энэ pin post хийсэн байгаа. Ийшээ бол 30 мянгаар тооцоод нэг суглаа авсан ч болно. А гэхдээ нэг суглаа авахад танд iPhone 17-д оролцох бас нэг урамшууллын суглаа очно. iPhone 17 бол дараа 7 хоногт тохирлно болно. Тэр iPhone 17-д энэ машинд оролцсон хүмүүс эсвэл RX машинд оролцсон хүмүүсийн дундаас нэг утасны эзэн бас давхар тодорж байгаа. Давхар ёндог нь үзэж байгаа шүү. Тэгэхээр та бүхэн маань бас амжаад те одоо урамшуулалтай байгаа дээр нь суглаагаа аваад байгаарай. Ганц ирэх өвчөөч гинэ. Ганц ирэх өвчөөч байнга ордог гинэ. Яг тийч бодож байгаа юм шууд ирэхээ авчих за. Нэр азтан болно шүү. Олон баяр олноо, баярлаа. Хүмүүс mention хийж өгч байна. Баярлаа. Яа, одоо ингэ нэг шинэ жилээр шинэ ондоо шинэ машинтай бүр цоо шин те чи одоо цаад үйлдвэрсэн улсдаа явж байгаа ирсэн машин биш шүү дээ. Шууд үйлдвэрээс ирсэн машин учраас. Яа, энэ хоцсон бол үнэхээр сэтгэл уйг байх баха. Энэ бол үнэхээр нэр төрийн баталгаа. Тэгээ амьдралдаа хийж байгаа маш том хөрөнгө оруулалт. Авсан хүн бол тэ үнэхээр гоё амьдралд маш том өөрчлөлт орж ирэх байхаа. Тэгээд шинэ жилээр цагаан сараар амар гоё машин төлөлтэй явах байна. Машин зэрэг гэдэг бол ерөөсөө л амьдралын баталгаа шүү дээ. Аюулгүй байдлыг амьдралын баталгаа гэдэг. Тэгэхээр маш боломжийн үнээр ийм эдийн засгийн хэцүү үед албан ёсны компани нь маш үнэн шударгаар хүмүүсийн дунд Монголын ард түмний дунд ингээд цуглаа явуулж байгаа. Боломжийн үнээр 30 мянган төгрөгөөр яг юм болох хүн ч байна, болохгүй ч юм байна. Гэтэ үнэхээр Аз яндагаа үзээд нэг оролцчих гэсэн хүсэл байдаг штэ. Тэгэхгүй байгаа бол та бүхэн яг вебсайт руу н ороод албан ёсных нь бүх зүйлийг судалж болно. Өмнөх азтнуудтай хийсэн бичлэгүүд ч байгаа. Live-уудыг нь ухраагаад үзээрэй. Тэгээ дараагийн live дээр, тохирлын live дээр та өөрөө ч байж магадгүй. Тэгэхээр гэр бүлийнхэнтэйгээ, найз нөхдөдгөө оны өмнө энэ гой суглаанд оролцоорой. Хамгийн гол нь Land 300 орж ирсэн тэг гүлттэй будаг нь хангалсан суудлын гялгартайгаа шин дөрөв дугуйтайгаа таныг хүлээж байна. За. Сон сайхан өөр сон сайхан юу байна? А? Одоо дараа 7 хоногт RX-ийн тохирол болох ч байна мэдж байгаа тийм ээ. За мэд RX-тэй бас RX маань өөрөө бол ерөнхийдөө дүүрж байгаа 70 хэдэн хувьтай болцсон. Одоо нэг 20 хэдэн хувь юу байх вэ те? Тохирлоос өмнө бол дүүрчин тэр бол 100000 төгрөгөөр дараа 7 хоногт 14-нд буюу бүтэнсай өдөр азтан тодорноо. За тэгээ дээрээс нь өөр дээр нь iPhone 16 утас бас цуг нээгдсэн. Тэгээд 3 сүбэр азтан тодорно. А тэрний хажуугаар яг одоо бол RX-ээс 3 суглаа авах юм бол одоо 30 мянгад 3 суглаа өгнө. Очно. За тэгээ 30 мянгад авах юм бол iPhone 17-д одоо оролцох нэг эрх бас очноо. Тэгэхээр 30 мянгад 4 суглаа очно. За тэрний араас энэ Land 300 маань одоо 30 мянгаар явж байгаа нэг эрх 30 мянга. Тэгэхээр нэг суглаа авлаа. Дахиад нэг iPhone 17-гийн эрх очно. Ингээд 30 мянгад хоёр суглаа очно. Нэг нь машинд оролцсон, нэг нь iPhone 17-д оролцсноо. iPhone 17-гийн тохирол бол дараа 7 хоногт болчихно. Хөршүүлэн iPhone 17 бол энэ бас мэдрээд утас тавьчихаар мэдрээд байгаа юм шүү дээ. За оролцоод ич. Орой мэндээ оюун чимэг оюунаа. Сайн уу орой минь. Амралтын өдрийн мэнд. Бас л халуун байх шүү. Халуун маань пар нүхээр амар л. За 30 мянган төгрөгөөр ийм гоё автомашин байна. Та бүхэн маань аз яндоогоо үзээд те одоо юу авах вэ гэж одоо Grand Loto CGML ер нь бүгдээрээ Grand Loto CGML руу ороод сайхан харчих хэрэгтэй. Тэнд одоо маш гоё гоё зүйлүүд байгаад байгаа. Одоо мэдэхгүй байгаа хүмүүс байх юм бол Grand Loto CGML руу харчих хэрэгтэй. Орой мэд 5 share азд нь тодруулсан уу гэт мэнэ гэж. Аа юу штэ 3 share азд одоо өмнөх машины нөгөө нэг юунаас тохирлын live-аас Альфардаас 3 share азтай хамгийн их share хийсэн 3 хүн. За тэгээд чинь юу лээ тэг хамгийн гоё сэтгэл үлдээсэн нэг хүн. За нэг нь юу лээ? А тэг like нөгөө нэг зүрх дундаасаа нэг хүнийг ингээд 5 хүн 100 мянган төгрөгийг авах ёстой байгаа. Хамгийн олон share азднаа бол 3 хүнээ бол тодруулсан байгаа. Нөгөө нэг одоо 100 мянгын бол өгөөгүй байгаа. Ямар ч байсан 3 хамгийн олон share хийсэн хүмүүсийг бол хардсан байгаа. Тоолцсон байгаа. За, тэгээд юу л юм бэ лээ. Нөгөө нэг одоо like зүрх дундаас азтан тодруулах айгүй хэцүү юм билээ. Тийм баг тий. Энэ олон хүн дундаас. Тий, айгүй ол тэр Альфардын тохирлын live ч нөөрөө бараг 7000 гадар reaction байсан баг шүү. Comment нь бүр 7000 шүү дээ. 6000 хэдэн зуун comment тай. Тэгэхээр айгүй эвгүй юм билээ. Ямар ч байсан хамгийн олон share хийсэн хүмүүсийг бол 3 хүнээ бол мэд олцсон байгаа. Тоолцоо одоо бүх share ээ нөгөө нэг тэр чинь бас нөгөө амжилттай share, амжилтгүй share нийлээд ороод ирдэг. Тэр яг амжилттай share ийнх нь хамгийн олныг тоолоход бас нэлийн цаг хугацаа орсон. Хаах, ямар гоё юм бэ? Суглаанда орно охоо гэж. Оролдоо, оролдоо, оюун чимээг их. Оо, энэ манай энэ нөгөө нэг тэг километр гүйлтэй Corolla үзсэн гэж. Аа, ямар гоё юм. Би зургаар нь таньчаад одоо бүр сүүлдээ нэрээр нь таньж ин дөө. Миний санджгаар явжсан 2 жил зургаа солисон. Яндаатай л profile байна да. Битгий соль, битгий соль. Одоо он гартал битгий соль. Зургаа соличих юм бол би танихгүй л дээ. Нэрийг л одоо цээжлүүл яа гэхээс. Тийм, манай өмнөх хацтнууд маань ч гэсэн идэвхтэй гоё сэтгэлээ үлдээгээд байвал гоё штэ. Тэгээд өмнө хоцсон хүмүүсийн live ууцч байж байгаа юм чинь. Тэгээ 1000 төгрөгөөр машин хожино гэдэг бол тэгэл азтай ондоотой хүний л юм л да. 2025 он бол мартагдахааргүй жилүүд болж байгаа хоо манай азтнуудын хувьд бол. 12 сар тэгээд 3 автомашины. Тийм, дараа 7 хоногоос эхлээд. Дараа 7 хоногоос эхлээд 12 сарын 14 бүтэн сайн өдөр байгаа. Тэр бол RX 450-ын суулаа 100000 төгрөгөөр та оролцох боломжтой. Тэргээд сайхан судлаад дансны дугаарыг зөв аваад гүйлгийн нутгаа маш зөв хийгээрэй. За, авалгүйгээр утасны дугаараа хийгээд танд мэдээлэл очих нь. Мэдээлэл очсон цагт та тохиолдолд оролцох эрх нь одоо бүр баталгаажсан гэсэн үг шүү. Тэр тэрийгээ сайн хянамгаа хийгээрэй. Дараа нөгөө нэг мөнгө дутуу шилжүүлдэг, утасны дугаарынхаа нэг цифрыг дутуу үлдээдэг ч юм уу юм асуудлууд гарч байгаа учраас баг зэрэг хянамгаа хандараа. Яагаад тэгэл ийм азтай Аз яндаагаа үзэж байгаа зүйл дээр бас жаахан нявхар хандаад үзээрэй. За, эх 7 хоногийн бүтэн сайн өдөр буюу 12 сарын 14-нд RX 450 маш гоё одтой хар өнгөтэй RX-ийн эзэн тодорно. За, тэрний дараа 1000 төгрөгийн Crown-ы эзэн тодорно. За, тэгээд яг бит хоёрын одоо энэ сууж байгааг ялгартайгаа байгаа. Орж ирсэн тэг гүйлттэй Land 300 автомашины эзэн тодорхны оны өмнө тэгэхээр гурван хүн хүний амьдралд маш гоё юм дурсамж бүтээгээд өөрчлөлт авчрах нь автомашин гэдэг бол нэр төрийн баталгаа байдаг, нэр хүндийн баталгаа байдаг, амьдралын баталгаа байдаг. Тэгэхээр та бүхэн Аз яндагаа үзье гэж бодож байвал зуглаанд идэвхтэй оролцоод live share лээд ах дүү бол найз нөхдөд бас дуулаад гоё менш нэчгүй, тийм ээ. За. Land 300-ийн хувьас бол асуух зодруулах зүйл байвал асуугаад сайхан яваарай. Өнөөдөр хэдүүлээ 300 дээрээ төвлөрнө. 300 дээрээ. За, энэ 300 бол зөв талдаа өрүүлтэй. За, тэгээд 0 км гүйлттэй ийм гоё автомашин байна. Одоо машинд сүүлийн үеийн машинд байх бүхэл юм байгаа штэ бас те. Энд ч одоо 8 талын мэдрэгч, одоо камер, одоо юу гэдгийг те, лук нь лук мөк гэл. Тэгээ энэ цоо шин дугуй нүртэл цоо шин өвөл зүүнний 8 дугуй нь өргөстэйгээ байж байгаа. Ийм гоё автомашин таны хүлээгэл байж ин да. 30 мянган төгрөгөөр 300 та болно гэдэг чинь бас л гоё боломж шүү дээ. Тэ, 12 сарын 14-ний азтан би тэ yes гэж. Тийм тийм мөн. Одоо би авнаа л гэдээ угаасаа бүгдээрээ л юм авнаа л гэдээ оролцож байгаа юм чинь те. Авнаа л гэж бодох хэрэгтэй. Суглаа яаж авах вэ гэж. Суглаа энэ Гранд Лото CML ороод авч болно. Эсвэл энэ 300 оролцохыг хүсэж байгаа бол энэ pin post хийсэн маань 30 мянгаар гүйлгээ хийгээд утга дээр нуцсныхаа дугаарыг бичгээд тэр дороо танд мессеж очих болно. 300-аас суглаа авсан код нь ирэхгүй байна лээ шүү. Тэрийг яах ёстой вэ? За, тэгээ чатаар бичээд орхичин доо. Чат руу утасныхаа дугаарыг бичээл орхичин. Тэгээд маргааш нөгөөдрөөс өнөөдөр энэ бүх чатыг уншицсан гэх шиг болсон юм да. Бүх чатыг уншаад хариулаад явж байгаа шиг байсан. Бүх чатыг ер нь бол уншаад бүртгээд авцсан. Тэгээд өнөө орооноос хариулаад асуудал байвал тэрийг шийдэж өгөөд явж байгаа шиг байсан. Асуудалтай зүйлээ гүйлгэний утгаа screenshot хийгээд Тий. асуухад тань руу хариулаад өгнө. Манайх руу маш олон хүн холбогдож байгаа. 80 гаруй мянган дагагчтай. Мөн дээрэс нь live үзэж байгаа хүмүүс тохирол хийгдээд ямар нэг асуудал үүсээд өдөрт нөгөө ачаалаа дийлэхгүй байгаа учраас танд бол хариу өгнө. Тэгэхээр та асуудлуудаа маш тодорхой бичээд үлдээгээрэй. Орноо Land 300 хожноо гэж. За одоо ер нь орцсон дээр дээ. Одоо л энэ нөгөө нэг iPhone 17-гийн урамшуулалтай байгаа. iPhone 17 бол энэ Land 300-аас нэг суглаа авах юм бол нэг ширхэг iPhone 17-гийн эрх очиж байгаа. За тэр iPhone 17 бол дараа 7 хоногт тохирлон нь явна. Тэрэнд бол мөнгөөр оролцохгүй, зөвхөн энэ машинд оролцсон хүмүүс л тэр 17-д суглаанд оролцож байгаа. Шинэ жилийн урамшуулал 7 хоног бүр iPhone 17-гийн тохирол явагдаж байгаа. Тэгэхээр яг одоо ийм урамшуулалтай байгаа дээр нь манайхан бас сайн оролцоод те давхар давхар ёндоогоо үзээд явчаарэ. Land 300 хэдэн хувь дээр явж байна вэ? За Land 300 эхлээд нэг удаагүй л байна дөө. Гэхдээ одоо нэг 10% хүрж байгаа хаа те. 10% хүрж байгаа хаа. 7 8% тавьчихсан шүү. Тэгээ хэдүүлээ. Одоо тэгээд хэдэн хувь зарим хүмүүс бас нэг жоохон дүүрхийн дөхүүлээд нэг авъя мавъя гэж бодд юм шиг үлээ. Тэгэхээр манай өмнөх машинуудаас ч гэсэн жоохон ер нь бол нэг 80% хүрээл тэгэл пүк гэл дүрчдэг шүү. 70 гараал сүнк гэл дүрчдэг. Тэгээд зарим хүмүүс одоо суглаа авч болох уу гэд дүрснийхэн дараа. Тэгээд угаасаа дүүрчих юм бол шууд нөгөө нэг Grand Lot сегмент дээр дүүрээд хаагдаад тэгээд доошлцдаг. Ямар ч суглаа авах ямар ч боломжгүй. Тэгээд илүү мөнгө шилжүүлдэг хүмүүс суглаа байхгүй байхад данс руу шилжүүлдэг. Тэгээд тэр нь тэгэл буцаалт болдог. Эсвэл дараагийн машинаас авъя ингэ яа тэгье гээл. Сайн байна уу? Крон дээр суглаа авсан юм аа. За тэгсэн чинь яасан бэ? Цаашаа асуугаарай. За энэ суглааг яаж яах вэ гэдэг хүнд би бас нэг ингэж нэг харуулчих. Одоо нэг харуулчих те. Уг нь ингэж орчвол маш Тий. Энэ Grand Lotto цэгийн рүү ороод вебсайт руу, одоо интернет дээр гэсэн үг те. Grand Lotto цэгийн рүү ороод за суглаагаа шалгах хүмүүс бол энэ суглаа шалгах гэдээ байж байгаа. Ингээд суглаа шалгахтай дарахаар утасны дугаараа оруулна гэж. За утасныхаа дугаарыг оруулангууд таны суглаа гараад ирнэ. Одоо хэзээ авсан, хэдэн сарын хэдэнд хэдэн цагт авсан гэд бүгдээрээ гараад ирнэ. За ингээд доошлуулах юм бол дараа 7 хоногийн 8 бүтэн сайн өдөр 14-нд болох Lexus RX 450-ын суглаа маань 72% та. Одоо нэг 7 хоногийн хугацаа байна. За Аз 84 дээр явж байгаа юм тийм ээ, 100000 төгрөгөөр явж байна. Эндээс 3 суглаа авах юм бол бас нөгөө iPhone 17-д оролцох эрх нэг очиж байгаа. 3 дээр нэг очиж байгаа. За дараа 7 хоногт хамгийн эхний тохирол бол энэ байна. 14-нд дараа 7 хоногийн бүтэн сайн тохирол болно. За Land 300 маань энд доор нь байж байна. Ер нь оролцох гэж байгаа хүмүүс байх юм бол ингээд шууд оролцох гэд дараа л утасныхаа дугаарыг оруулаа. Цаашаа хэдэн суглаа авах яах хийхээ цаашаа өөрөө хийгээл тэ. Тэгээ бүх банкны application ууд гараад ирнэ, сонголтууд гараад ирнэ. За тэгээд доошлуул ийм 1000 төгрөгийн Crown маань 44% та 50% та хүрж байгаа юм байна. За ингээд шууд оролцох гээл бас оролцох боломжтой. iPhone 17 бас 1000 төгрөгөөр, 17 Pro 1000 төгрөгөөр 42% та болжээ. 1000 төгрөгийн саятан 40% та болжээ. За. За давхар ёндоотой урамшуул сая ингээл 10% байсан, одоо ингээл 11% болсон ба шүү дээ. Сая live эхлэхэд л тэгээ 30 минутын өмнө 10% байсан, ингээд нэг хөв нэмэгдэж байна. За энд бол мөнгөөр оролцох боломжгүй, оролцох гэдэг нь байхгүй байгааз энд бол юугаар л оролцож байгаа. Ерөөсөө энэ хоёр машинд оролцсон хүмүүс л тэр одоо суглаанаас iPhone 17-оос суглаа очиж байгаа шүү. За тэрийг сайн бас хэлж авъя. За. Энэ дугаараас яасан гинэ? 2 хоногийн өмнө мессеж утсан сугал шалгаад хэлье гэсэн, одоогоор байхгүй л юм гинэ. Манай чи ачаалттай байгаа шүү. Тэгэхээр дахиад та чат заавандаа нэг чат бичээд үзэхгүй юу? Мессеж бичгээр чинь яахгүй л та, чат бич. Манай хаяруу Чат байлгүй дээ. Тий. Пэйж хуудас руугаа чат бичээрэй. Пэйж хуудас руу чат бичээд орчихно. Аа, мессеж утсан юм байна. Тэгэхээр чи мессежийг харахгүй байхаа пэйж хуудас руугаа заавал та мессеж бичээрэй за. Чат Чат бичээрэй. бичээрэй за. Он чи манай байнгын оролцогч биш үү? Ууг нь. Энэ утасныхаа дугаарыг ингээд comment дээр бичих юм бол хэн ч ороод ингээд шалгачих болно. Тэгэхээр манайхаа утасныхаа дугаарыг одоо манай энэ Grand Lotto цэг юм байна. Манай компани чинь ер нь хувь хүний нууцыг маш сайн одоо чанд мөрдөж байгаа. Тэгэхээр та одоо нөгөө таны суглааны дугаарч хүнд харагдахгүй, таны утасны дугаарч одоо өөр бусдад хүнд харагдахгүй, таны дансны дугаарч өөр бусдад хүнд харагдахгүй те, бүх юм нууцлалтай. Хувийн нууцыг бол маш сайн хадгалж байгаа. За, тэгээд та ингээд өөрөө утасныхаа дугаарыг бичээд байх юм бол хэн ч одоо ингээд Grand Lotto цэг юм л ороод таны дугаарыг хийгээл шалгачих боломжтой. Та гэхдээ энэ сулаагаа шалгасан юм уу? Аа, Land 300-аас авсан чи байхгүй нэг лөө. Land 300-аас авсан ч байхгүй нэгдсэн дээ. Тийм ээ, Land 300-аас бол суглаа алга байна. Тэгэхээр чат бичээд орхино шүү. Чат бичээ шүү. Чатаар сайхан хамаг юм аа. Бүх юм аа. Юу яагаад аваарэ. Шийдүүлээд авч байгаа шүү. Ер нь бол чатыг нэг ч чат орхихгүй бүгдийг нь уншиж байгаа. Бүгдийг нь уншихгүй бол болохгүй угаасаа. Тэгээд ямар нэг асуудал байх юм бол чатаар бидэнтэй холбогдсон шүү. Тэгээд ажлын цагаар яг одоо ч гэсэн сая 7 болж байхад манай чатанд хариулдаг хүмүүс маань уншаал, хариу бичээл, эргэж залгаж холбогдоол тэгээд явж үлээ. Тэгээ сууж үлээ, одоо тэгтээ бууцсан баха. За, live дээр хүмүүс нэмэгдэж орж ирээл ах шиг байна да. 60 гаруй явсан байна. За, тэг километрийн гүйлттэй дөнгөж орж ирсэн гялгартайгаа байгаа Land 300 автомашин 30 мянган төгрөгөөр хожих боломж байна. За, оны өмнө Grand Lotto цэг юм албан ёсны одоо байгууллагаас та бүхэндээ 3 автомашины сугалгааг явуулж байгаа. Бид хоёрын өнөөдрийн онцолж байгаа машин бол тэг гүйлттэй Land 300 автомашин 30 мянган төгрөгөөр оролцох боломжтой. За, 30 мянган төгрөгөөр та нэг сугалаа авахад iPhone 17 гар утасны тохирол бас оролцох урамшууллыг давхар олгож байгаа шүү. Тэр 60 мянгаар одоо хоёр сугалаа авахад танд бас хоёр одоо нэмэлт эрх очно гэсэн үг шүү. Давхар Азиан даа үзэх боломжтой. Йоо. Гоё юм байна оо, гоё юм. Тухтай юм сууж моход л зүгээр тэрэл авч ин суудлын тэрэл. Сайн уу гинэ. Анх зарлаад 2% та байхад нь авсан юм аа гинэ. Screenshot хийгээд page хуудас руугаа дахиад чат бичээрэй. За, мессеж биш, чат бичээрэй page хуудас руугаа. Мөхтөр мөхтөр сайн уу? Тэг чат бичээл орхич. Тэгээ бүх гомдлыг бол одоо шийдэж байгаа. Ямар нэгэн асуудал байх юм бол чатаар холбогдоол, чат бичиж орхиол тэгэл шийдэж байгаа ер нь. Суглаа авсан 3 ширхэг гэж. За, 3 ширхэг суглаа авч байгаа бол танд iPhone 17-оос бас 3 суглаа авчихна да тий. Land 300-аас 3-ыг авч байгаа бол iPhone 17-д оролцох бас. Аз 123 дээр явж исэн баха. Хоёр хүлээлттэй гэдэг чинь бас гоё ах тий. Энэ машин чинь АЗ 117 дээр явж байгаа. Тэгэхээр АЗ 117-оос танд 3 суглаа. АЗ 123-аас бас 3 суглаа авчиж байгаа юм байна шүү. Тэгэхээр 3 суглаанд бол Land 300-аас 1 суглаа авахад iPhone 17-оос 1 суглаа авчина. 17 хожоол Гоё юм аа. Гоё юм аа. Гоё юм аа. Land 300 тохирол хийзээвэ гэж. За, одоо Grand System Grand Lotto цэгийн дотор явж байгаа суглаа 3 машины суглаа явж байгаа. 1000 төгрөгийн Crown явж байгаа. Ser 2. А 100000 төгрөгийн RX 450 явж байгаа. За, тэгээд энэ Land 300 явж нь 30 мянгаар. За, эхний тохирол бол дараа 7 хоногийн бүтэн сайн буюу 12 сарын 14-нд RX 450-ын тохирол явна. Full option автомашин байгаа. Тэнд суглаа бол 100000 төгрөгөөр явж байгаа. За, дараа 7 хоногийн бүтэн сайнд RX-ийн суглаа тохирол явах нэ. Тэрний дараа 7 хоногийн дараа буюу 12 сарын 21-нд 1000 төгрөгийн Crown Ser 2-ын автомашины тохирол болно. За, ингээд 12 сарда 2 машины тохирол болчих чинь те. За, тэгээд 300-ийнхаа тохирлыг хэдүүлээ шинэ жилээр, яг шинэ жилийн өмнө ч юм уу те. Амжаал хэдүүлээ гяс дүүргээл азнаа тодруулмаар байна да. Дүүрхийг хүлээх биш, өөртөө гоё share лээд өөртөө гяс гяс хийчихгүй. Заавал сүулт одоо суглаа авахар яа гэсэн үг байхгүй шүү дээ тий. Энэ чинь яг хүний гарын оролцоотой биш, техник технологи одоо хөгжсөн цаг үед чинь яг үнэн шударгаар ингээд random оор явж байгаа учраас хэн ч азтан болох боломжтой. Хэзээ ч суглаа авч болно. Суглаагаа яг яаж явуулдаг юм бэ гэнэ? За манай page дээр л явна да. Ер нь бүх мэдээлэл манай page дээр байгаа. Тэгээ яг энэ одоо яг юу гэсэн асуулт юм бол суглаагаа яаж явуулдаг вэ гэд. Өмнөх тохирлуудын live байж байгаа шүү. Ухраагаад үзчихээр манайхан завандаа page хуудас руугаа доош нь ухраагаад reel рүү нарахаар бүх бичлэгүүд байж байгаа. Сайн уу, ажлын их амжилт хүсье. Баярлаа. Нутаг хаанах вэ? Та хоёр зүгээр асууж байгаа шүү. Нутаг нутаггүй гэдэг шиг. Тэ. Би бол нутагтэй. Нутагтай. Гурван машинд оролцоход ганцхан energy данс руу хийх юм уу? Тус тусдаа данстай юм уу? Тус тусдаа данстай. За, энэ pin post хийсэн байгаа данс бол ерөөсөө л R биш, энэ Land 300-ийн данс шүү. А ер нь бол данс нь адилхан, гэхдээ сүүлийн орн л өөртөө баг. А энэ Land 300-ийн данс бол энэ 52 22 14 66 23 гэж байгаа. А RX-ийн данс бол 52 22 14 66 12, сүүлийнх нь л өөр байгааз. А 1000 төгрөгийн Crown-ы данс бол 52 22 14 66 тэг 1. Яг л ийм гурван данс, тусдаа данс байгаа. Эзэмшигч гэх юм бол ерөөсөө л нэг, бүгдээрээ Гарант Систем сувцууд компани данс. Аа, тэгээд гурван өөр данстай дансаар авах гэж байгаа хүмүүс бол. За, тэгээд дансыг мэдэхгүй нэ тэрэ гэх юм бол page рүү chat бичээл тань руу данс явуулчихна. Эсвэл одоо page рүү орж байгаад те дансыг бас харчих боломжтой байж байна. Эсвэл Гранд Лото цэгийн мэл ороод авчихад бол маш энгийн, амархан амархан шүү манайхаа ер нь. Тэгээ Google-аас Grand Lotto MN гэж хайхад гараад ирэндээ. Тэгэнгүүт утасны дугаараа хийгээд хонжураа шалгах нэг хэсэг бэ. Доор нь тохиролт одоо байгаа автомашинууд болон утасны, гар утасны мэдээллүүд хувьтайгаа гараад ирнэ. Тэгэхээр тэн дээр ингээд оролцох гээл дарахад бол ерөөсөө бүх юм ойлгомжтой болчихно. Тийм. Ер нь маш энгийн, хэн ч ойлгохоор. Гранд Лото цэгийн мэл ороод авчихад ер нь хэн ч ойлгохоор маш Зарим энгийн яаж байна. сандарсан үедээ нэг хүмүүс чинь дансны дугаарыг, утасны дугаарыг буруу хэлчихдэг шүү дээ. Тэгэхээр та веб руу н ороод авчвал бүр илүү амархан шүү. Page хуудас руу нэвтрэхэд вебийн холбоос байж, холбоос руу дараад орлоо. Тэгээ бүх юм мэдээлэл ойлгомжтой байгаа дөө. За, нэг харъя. Одоо жоохон байж байгаа л ингээл гараад. Машин. Шинэ хүмүүс нэмэгдсэн байна. Харуулсан болох уу? Тий. За, дотор салон бол ийм гоё шаргал салт. Ваа, ямар гоё харагдсан юм. Зогч зогч наа. За, энэ 0 км гүйлттэй ийм гоё автомашин байна. Ийм гоё шаргал салонтой. Энэ доо асфальтын өнгө юм уу да, саарл те. Ер нь бол нэг асфальт асфальтын өнгөтэй л юм шиг байна. Ийм гоё одтой. Одтой саарл. За, тэгээд үйлдвэрийн 3 жилийн баталгаа эсвэл 100 мянган километрийн баталгаа азтанд маань дагаж очино. Бөөнх хадагийн албан ёсны дилерийн өөрийнх нь одоо юу бас дагаж очино. 3 жилийн сервис үйлчилгээний эрх, тийм ээ. За, тэгээд нөгөө үнэгүй бас техник үйлчилгээний одоо онцлуулж барих, тийм ээ. Энэ бол айгүй азтай хүн авах бах. 3 жилийн хугацаанд бол одоо санаа зовох зүйлгүй те. Тусмааслаа үнэгүй солиулчихна. За, тэгээд дээрэс нь ийм цоош нь өвөл зуны 8 дугуйтай өгсөн. Азтандаа очин, за, энэ өргөстөөгөө байж байгааз, өргөстөөгөө ийм гоё 8 дугуйтай. За, энэний азтан бол үнэхээр өөрийгөө бол үнэхээр азтай хүн гэж бодох хэрэгтэй. За, тэгээ 30 мянган төгрөгөөр те энэ ч одоо бас амьдрал өөрчлөгдөн шүү дээ. Азар байна. За, багажнда зуны 4 дугуйг нь хийцэн байж байгаа. Азтандаа бол ингээд шууд очино. За, мада бас нөгөө нэг 0 км гүйлттэй учраас цоош нь өвлийн зун, өвлийн дөрөв дугуй, зуны өвл, зуны дугуй өвлөл гэдэг. А багажинд энэ бас хамгаалтын хуулга наагаад өгсөн байна. За, өөр чинь их гэрлэнд, хоёр их гэрлэнд бас хамгаалтын хуулга наагаад өгсөн. Энэ хоёр их гэрэл хамгааллын хуулгатай гэсэн үг. Мөнхадагаас бас нааж өгсөн. Урдлын хоёр одоо хаалганы цонхонд тэн наагаад өгсөн. За, энэ бол үнэхээр хийх юм алга. Зүгээр л унаад явхад бэлэн те одоо өвлийн үйлчилгээ нь хийгдсэн. Ийм гоё автомашиныг та 30 мянган төгрөгөөр авах боломжтой байна. Өөрийн болгох боломжтой байна. Ачааны одоо мөрөн байж байна. За, ингээ гэлгэр уут мууцтайгаа энэ чинь нэгэд. Одоо энэ айгүй гоё мэдрэмж байх бах те. Яг ингээд өөрийнхөө машиныг ингээл энийг тас гэл дэше зулгааж авал, энийг аваал. Тэ? Энэ одоо би бол арга хүн суухаас өмнө нэг юу юм уу, бүрээс мөрөөс хэлэх бах уу? Хэрвээ би одоо ийм машин авсан бол. Тэ. А энэ дөрвөн хаалганд бас ийм хамгаалтын хуулга нааж өгсөн ба одоо хөлний те шаврын ч юм уу. Дөрвөн хаалганд бас ийм хуулга нааж өгсөн байгаа хамгаалтын. За тэгээд энэгээр энэ миний одоо тэгэл азтай өөрөө л хуулж авна та. Йоо ёо ёо юу ч юм те. А энэ нөгөө full box шүү дээ. Одоо энэ ундаа хийчихэд Бүргүүртэй үстэй тий. Вау. хөдөлөж байгаа шүү дээ. Cool box гэдэг шүү дээ. Энэ айгүй гоё юм шиг байна. Айгүй гоё юм бэлээ наач. 100 мөн бол машинда нөгөө нэг ундаа усаа тавьчаал эргээд ороод ирэхэд уух гэхээр бараг буцалцсан байдаг шүү дээ. Энэ тэгэхэд бас үнэхээр гоё. За тэгээд хоёр түлхүүртэй юм хайрцагын дотор хоёр түлхүүр өгнө. За энэ азтан бол үнэхээр амны ишгтэй азан шугуулсан юм л авч байгаа л да. За энэ кроны түлхүүр байж байна. За энд бас нэг түлхүүр байгаа би авцсан байгаа. Ямар ч байсан ингээд хоёр түлхүүр азтандаа очноо. Энэ бол ер нь бол манад байгаа 3 машины түлхүүр. А 1000 төгрөгийн кроны түлхүүр энд байна. 100000 төгрөгийн RX 450 түлхүүр энд байна. За тэгээд энэ Land 300-ийн За ингээд сэлэг татуулаад явна шүү дээ. яа За янз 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 янз. Оо, хоошоос хөгж байна. хаашаас өгч байна. Хоол юм аа, хоол юм. 300 шүү дээ, 300. За. Энд одоо ий чи зөндөө авах уу тий? Тий, зөндөө Өөр ий чи. Тэгээ азтан сайхан тэгээд учрын нолоод учрын тунгаагаа сайхан бүрэн дүр ашиглаад Зэнгэлцэн чи салааг байсан юм ааш. За одоо. ачааг За ингээл зэнгэлж байна да. Ингээл гоё юм байна да. За энд бол яг автобусны бэлтгэлийн мэрчлэр нэг таны юмнууд л байж ах шиг байна шүү. Нас нөгөө гарын авлага машин болгонд. За ном энтрээ сайн уншаарай аз. Ном Анхны тусламж. тусламжтай юм тий. За 300-ын Галын хор анхны тусламжийн хайрцаг. харъя л да. Оо за, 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 за. Энэ гоё гоё юм байт юм байна. Шархны лент хүү наач та юу юу хаад байгаа юм бэ? Энэ гэхдээ энэ нэг цаанаас машинаас ирж байгаа болохоор энэ нөгөө бидний машин гэдгээс авсан хамаагүй чанартай юм шиг. Шал өөр байна. Нас нөгөө Японоос үйлдвэрээс эрэхтэл цуг ингэж Тийм ирж байна. байгаа. Үүдврээс юм анхны тусламжтайгаа ирдэг юм байна. Бокстойгоо. Тэр шархныхаа. За одоо соёлын шоктод унах үү те. Аа. Зөндөө юм байна оо. Тэгээд азт нь өөртөө сайхан судлаад За, шархны лед бодлоо юм шиг. Заавал 100% та ойлгох гэж. Тэгин шүү дээ. Ийм бол бокстай юм шүү. За за. Анхны тусламжийн хайрцаг. За хойноо бас нөгөө нэг одоо галын хор, гурвалжин гэд бүх юм нь бас байж байгаа. Хойноо ч одоо 220-ын гаралт оролцтой шүү дээ. Амар машин шүү дээ энэ ч те. Суудал салон бол үнэхээр тасарчлээ. За авж байгаа өстэй манайхаа авна шүү авна шүү. Одоо энэ пин пост хийсэн байгаа ийшээ дараал. Тэгэл гүлгээгээ хийгээл утга дээр нь зөвхөн утасныхаа дугаарыг бичгээд тэр дөрөө таны утсанд мессеж очих болно. Тэгэл та суглаандаа оролцож байна гэсэн үг ээ. Суглаагаа шалгах хүмүүс байх юм бол Gradle цэгийн ороо суглаа шалгах гэдэг зэсээр суглаагаа шалгаж болно. За Манайх машинуудынхаа дансыг андуураад байгаа юм биш үү? 300-ын данслуу 1000 төгрөг гэж ч гинэ. За тэгсэн хүмүүс тэгэл чатаар л Screenshot хийгээд гүйлгээний хавтгыг screenshot хийгээд асуудлаа маш гоё ойлгомжтойгоор бичээд page хуудас руу чат биччих, чат биччих. Манай admin ууд та бүхэн эхнээс нь дэс дараалал асуудлыг нь шийдэж шийдэж явчихна. Асуудалгүй. 80 share хийлээ гэнэ. Пүү за баярлалаа буяа. наач амар ширэлт шүү дээ. Өнөөдөр энэ pin post зөвхөн бит хоёрын энэ сууж байгаа а 300 автомашиных шүү. Тэг гүйлттэй 300 автомашиных. Хэрвээ та өөр автомашины суглаанд оролцохыг хүсвэл page хуудасаа жаахан гүйлгээд үзчих. Эсвэл Grand Lotto имэн гэд Google-ээс хайгаад вебсайт руу нэвтрээд орчихоор бүр ойлгомжтой болно гэсэн үг шүү. Өөр өөр данс байгаа учраас битгий андуураарай. Яа, за. За тэгээ та бүхэндээ бүгдд нь амжилт хүсье. Аз хүсье. Шинэ оныхоо одоо Аз Яндаг үзэхээ мартав. Шинэ оныхоо Аз Яндаг үзэхээ мартаваа хүмүүсээ. Тэгээд 1000 төгрөгөөр оролцохыг хүсэж байгаа хүмүүс байх юм бол танд бас суглаанууд зөндөө байна. 1000 төгрөгийн суглаа байна. 100000-аар оролцохыг хүсэж байгаа хүмүүс байх юм бол яг одоо 7 хоногийн хугацаа байна. 100000 автомашин RX 450 16 оны full option автомашин байж байгаа. Дараа 7 хоногт тохирлон болох гэж байна. Бүтэн сайнд 14-нд тохирлон болох гэж байна. За тэгээд тэрэнд орохыг хүсэж байгаа хүмүүс байх юм бол энэ манай page руу ороод жоохон доошоо гүйлгээл харчихад бүх мэдээлэл нь байж байгаа, данс нь байж байгаа, яаж цуглаа авах нь байж байгаа. Тэгээд 7 хоногийн хугацаа байна. За энэ машинаас авахыг хүсэж байгаа хүмүүс бол энэ pin post хийсэн байгаа данс руу утга дээр нь утасныхаа дугаарыг бичилгүүлгээ чинь эсвэл Grand Lotto мэйл ороод авчина. А яг одоо бол нэг iPhone 17-гийн урамшуулалтай явж байна. Нэг суглаа авахад нэг iPhone 17-гийн суглаанд оролцох эрх очиж байгаа. За тэгээд RX ч гэсэн бас 3 суглаа авахад нэг iPhone 17-гийн эрх очиж байгаа. Ер нь бол энэ хоёр машин дээр л урамшуулал маань явагдаж байгаа шүү. За 30 мянган төгрөгөөр тэгээд тэг гүйлттэй цоо шин хуулахтайгаа улаан 300 автомашиныг та бүхэн хожих боломжтой оноос өмнө. Тэгэхээр газ хэдүүлээ share хийгээд хонжуртай идэвхтэй байж агаад газ суглаа явуул. Ирэх 7 хоногт 12 сарын 14-нд RX 450 автомашины тохирол явагдана. Өдөр нь тодорхой болсон. За тэрний дараа 7 хоногт буюу 12 сарын 21-нд 1000 төгрөгөөр Crown-тай болох цав цагаан, савдан цагаан Crown-тай болох боломж хүн бүхэнд байгаа. Тэгэхээр та бүхэн суглаандаа идэвхтэй оролцоорой. Өнөөдрийн энэ pin post-н дээр байгаа данс бол энэ бид хоёроо сууж байгаа 300 автомашины данс шив. 30 мянган төгрөгөөр та нэг суглааны эрхтэй болно. За 30 мянган төгрөгөөр нэг суглаа авсан бол дээр нэмээд iPhone 17 гар утасны тохиролд оролцох эрхийг зүгээр бэлгэлж байгаа. Тэгэхээр нэг сумаар хоёр туулаа буудах нэ. Та Land 300-аас 2 суглаа авах юм бол 2 одоо 17 iPhone 17 гар утсанд оролцох эрхтэй болно шүү. За өөр асуу тодруулах зүйл юу байна да? 50 сайхан уу? Хоёлаа чи нэг цагийн live хийсэн биш үү? Заавал 100% та болох уу гэдэг чинь машины тохирлын хувьд бол жишээ нь RX 450 ч нэг 70 хэдэн хувьтай явж байгаа. Тэгэхээр 12 сарын 14 буюу ирэх 7 хоногийн бүтэн сайн өдөр тохирлынх нь өдөр тодорхой болчихсон учраас 100% хүрээгүй байсан ч гэсэн тохирлоо Grand Lotto имэний зүгээс та бүхэндээ одоо live-аар ил үнэн шударгаар сайхан явуулнаа гэсэн үг шүү. Land 300-д идэвхтэй байх юм бол тэгээд юу юм байх вэ? 12 сарын дундуур ч юм уу сүүлээр тэгээд тохирлынх нь өдөр тодорхой болчих хөө. Тэ. Гэтэ ер нь 100% болж иж л тохирол явна л да. За, өөр тодруулах зүйл байна уу? Одоо ер нь RX 450 бол хангалттай дүүрчих байхаа гэж миний хувьд бол бодож байна. Ягаад гэвэл одоо ч 7 хоногийн хугацаа нь 70 хэдэн болцсон байна те. Одоо нэг 20% юу ах вэ? Ч одоо дороо л дүүрчин. Тэгээ та бүхэн маань авч амжаагүй хүмүүс байх юм бол авчаарай л гэж хэлээд байгаа. Байг үздэг шүү гэж байна. Их жаргал анхаа. Баярлаа. Байг үздэгт баярлаа. Байг share хийж байгаарай. 300 аваад нэг суглаа 17 Pro юу хөө гэж. 300-ийн суглаанаас нэгийг авахад iPhone 17 буюу одоо энэ Grand Lotto цэгийн бэн дээр байж байгаа урамшууллын давхар ёндоотой энгийн iPhone 17-гийн суглаа, урамшууллын суглаа шинээр нэгдсэн. Тэрэнд бол мөнгөөр оролцохгүй зөвхөн Land 300-аас эсвэл RX-с суглаанд оролцсон хүмүүс л авч байгаа шүү. Тэр эрхийг бол За за бүгдээрээ live-гаа share лээд mention нэгээр найзуудаа mention нэгээр амралтын өдөр гоё гэр бүлтэйгээ хамтдаа байж хата яндоогоо үзээд ханжуртаа оролцохгүй юу. Тэгээд тохирол явагдахаар хэн ч азтан болж магадгүй. Тэгээд тун удахгүй оны өмнө цоо шинтгэг гүйлттэй мөнх хадаагаас аль биесны эрэхтэй орж ирсэн энэ сайхан амьтны эзэн болох нэ хэн ч байж болно шүү дээ. Шинэ оноор цоо шинэ машины хуулах аваад оноол тавих нь дээ. За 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 1000 төгрөгийн суглаа яаж авах вэ гэж нь Grand Lotto цэгийн мэн лөө ороод авчих шүү. Grand Lotto цэгийн мэн лөө за би ингээд дахиад нэг харуулчихдаг юм аа. За ингээд гурав дахь харуулц. Одоо сүүлийнхтэй ингээд л харуулчих. Grand Lotto цэгийн мэн одоо энд харагдаж байна те. Grand Lotto цэгийн мэн ингээд вебсайт руу орохоор манай одоо энэ суглааны вебсайт маань байж байна. За ингээд суглаа шалгах гэдэг энэ дээр байж байгаа. За энэ дээр дараад суглаагаа шалгачих боломжтой. За тэгээд доошлууллаа. RX 450 маань байж байна. Аз 84 дээр явж байгаа маань. За. Land 300 маань 7% та. Chrome 1000 төгрөгийн Chrome маань 44%-тай. За, ингээл доошоогоо ингээд хувиуд нь харагдаж байна. Бүх юм нь айгүй гоё нээлттэй, ойлгомжтой байгаа. Хэн ч харсан ойлгочихоор юм байдаг. Тэгээд сугалаа авахыг хүсэх юм бол энэ шууд оролцох гэдэг дээр нь дараал утасныхаа дугаарыг хийгээл, одоо энэ утасныхаа дугаарыг хийгээл, тэгэл цаашаа үргэлжлүүлээл бүх банкны одоо application, ямар ч банкнаар гүйлгээгээ хийсэн байж болно. Тэгэл гүйлгээгээ хийлээ, таны утсанд мессеж очиж сугалааны link очноо. Сугалаа шалгах link очно. За, ингээд өнөөдрийнхөө live тай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Ойр дотныхоо хүнд дуулахаа мартваа. 300 авъя да гэж. Тэгэл дэх үү. За, баярлалаа. Баяртай. За, баяртай, дараагийн live аар уулзъя. Идэвхтэй байгаарай. Аз хүсье. За. Амралтын өдөр ая тухтай өнгөрүүлээрээ, манайхаа, баяртай, сайхан амцаараа. Сугалаагаа авахаа мартав.